Завруучтай айлын хоёр маань уламжлалт буян тухайн Монгол баатарынхаа цэгдэр хүрэлцэн ирээд байна. Сүүлийн үеийн айлууд маань эндээс эхлэхээр яг чинь тийм өгөөчтэй болоод байгаа мүү гэж хөвдөө бодож байна. За магадгүй нас яваад сүсэг бүшлэлтэй ч болсон байж магадгүй. За энэ удаагийн айл бол үнэхээр сонирхолтой, гайхамшигтай дүүрэн, сонин содон зүйлээр баялаг болох уу? Ягаад гэхээр бид хоёрыг Бавар мужийн хунтайч Лутполдгой өөрийн персонал урилга тул гардуулсан байгаа. Тэгээ энэ гайхамшигтай хүний урилгаар одоо ингэж явах гэж байна. Дурд өмнө үрстэй айл бол яг үрстэй айл гэдгээр үрстэй өрөөд явдаг байсан. Хизээч тийм том хүний урилга мөрлөгээр явж байгаагүй. За энэ удаагийн айл бол их тийм содон байх болов. За жил болгон одоо Бавар мужийн Калтенберг хэмээх гайхамшигтай үзэсгэлэнтэй хотод бол одоо монголчуудын ярьсанаар рицрүүдийн болоо юу баатруудын тулаан болдог юм том шоу болдог. За энэ шоуг та хоёр одоо ирж үзээч гэсэн урилга бит хоёрд персонал нь Монгол иргэдтэй гардуулсан. Тэгээ энэ урилгын дагуу бит хоёр одоо ингэ явах гэж байна. Бавар муж гэдэг бол гайхамшигтай байгалийн тогтолцоотой маш олон гоё гоё цайзууд байдаг. За хонгийн цайз гэж нэг алдартай цайз байдаг гэж сонссон. За тэрийг очиж үзэх сонирхолтой байна. За ингээд цаана бас өдөр гарах юм бол цаашаага бит хоёр бас Швейцарын Люсерн хэмээх гайхамшигтай хот руу очиё гэж зорж байгаа. За тэр маань өөрөө бас маш гоё байгалийн тогтолцоотой юм газар. Тэг ингээд энэ удаагийн аялал маань өгөөчтэй сайхан болох бол дуугаа гэж бодож байна. За мэдээж энэ удаагийн аяллын ерөнхий спонсор бол Калтенберг. За ингээд явж байна. Транспорт бол чинь шууд ажиллагааг амар юм шүү дээ. Аа, 8 цагийн шоу болчихсон. Замдаа зогсохгүй те. Замдаа хоош ирэх юм шиг. Тэр ах отоо амс тоож үрдэж шүү дээ. Вау! Вау! Чогт устаа үйлчлэгээ аваад байна уу юу? Монгол ад идэхгүй, Европ ад идэхгүй. Нөгөөд бол тийм хожир байсан юм уу? Устаа мэдэхгүй. Багц байх шүү. Тэр юм. Тэр би энэ дөр ойр хавихны гад хож үрдэж дуучлаа. Тэгэхээр Монголын сан ихе Франкфурт боцсон. Тэгээ бүгдээ лаблаа гэдэг нэг юм кар гэдэг юм сууж байна. Энэ бас их амар юм аа. Уг ингээд энэ хотоорд явж байгаа ажил хөдөлж явж байгаа хүмүүс ингээд машин дотор суугаад ганцаараа явахтаа жоох үйлдэлтэй гэдэг учраас замын хань гэдэг юм уу гэдэг тийм мэдээж мөнгө төлнө. Нэг хүн 20 евро төлсөн юм байна. Ингээд аваа явдаг. Тэгээ бид нэр сонирн болгоод захиалж үтсэн. Тийш бид нар бол гатаргаар явах боломж бол байшаа. А гэхдээ бол энийг сонирхоод үзье гээд. Дараагийн манай ирж байгаа хүмүүс ирэхтэй шүү дээ, тийм үү? Гүрэгэн гоо бла бла бла. Мюнхний төв төрөөд ирсэн. Тэгээ яг Мюнхний хотын төвд ингээд ийм гоё ийм цэцэрлэгт хүрээлэн ингээд гэр бүлийнхэн бүх хүмүүс ингээд ирээ сайхан амарч болдог. Өнөөдөр бүтэн шинэ өдөр хүүхдүүдтэйгээ, эцэг эхтэйгээ бүгдээрээ ирээд амарч болдог ийм гоё гарден хийсэн байна л да. Тэгээ энийг нэрийг Hirsch Garden гэж нэрлэдэг юм байна. За Hirsch Garden гэдэг нь юу гэхээр бугын цэцэрлэгт хүрээлэн гэсэн утгатай юм байна л. Тэгээ бид нар энэ Бавар үндэстний одоо traditional буюу уламжлалт ер нь өглөөний зоо гэж нэрлэдэг гинэ. Энд чинь бас жоохон өдрийн сайнаас өмнө ирт байнал та. Тэрийг хүртэхээр хурж ичээд байна. Чи орчом. Explain us what is the inside? Why the Bavarians will have this kind of breakfast? Yeah. This is such called Bavarian breakfast. It's called Bavarian breakfast in Bavaria, here in Bavaria of course, that we have white sausages and Weiss beer, and this is on weekend of course. You can allow yourself to go in a beer garden and to eat the Weiss sausage. And this is actually the biggest beer garden in Munich. It has 7,000 sitting places here. Wow, it's just 7,000 sitting. Yeah. Imagine by the final of the championships they sold in one evening 15,000 liters of beer. 15,000 liters of beer, yeah. And this is a very, very delicious thing because this is special sausage and I will show you how to cut it because it's also a very traditional way of cutting it. Yeah. Jump into me. Зүсгэж байгаа чинь юу байдаг гэж шүү. You need to cut it in the middle. Дундуур нь хуваагаад. Then here. And here. Ah. And then
you can take it out and eat it. I see. So this is how it works. Please, this is for you. Арьс мэрстэй зөрчдөггүй юм байна. Ингээд ингэж авч байгаа дотоос нь салгаад аваад ичдэг гэсэн шүү. So do you have any additional salsa on this? Yes, we have a very special mustard. This is such a called a sweet mustard here. Okay. And this is very typical to eat it with that rice sausage. Okay. Энэ уламжлалт юм амтлаг юм. Манайха бол мастер ч гэдэг гिच гэдэг юм тийм үү? Тийм нэ. Оо, чуулна юм. Тэгэхээр хамруу. Энэ Нижний Новгород тий эсчэгнийг юу бид хамрын нэг хүмүүс илэхэр аз жаргал азтай байдаг гинэ. Эсчэгний юу? Эсчэгнийгийн хамрыг гэдэг юм бол би одоо гахааны хамрыг гэдэг. Хацын зүг ойлгож чинь үү? Ойлгож явж чинь. Гэхдээ чи юм байна л тэгээд хадуулчихгүй юм шүү. Гэ энэ шилбэр юм байна. Тэгээд хийхгүй юм байна. Энэ нөгөө Таиланд би өгнө Бали идэл дээр хоёр өдрийн нэг шилбэр юм хийжсэн багхгүй юу. Тэгээд тэрэнд нь энгийн нэг жижиг ихэнх сурвалжчийн давлгаа учраас болдог. А энэ болохоор нөгөө экстрим гэдэг хэсэгт орчд юм байна. Тийм учраас 2003 оноос хойш зөвхөн эндээс зөвшөөрөл авсан экстрим буюу мэрэгжлийн шилбэрүүдийг л зөвшөөрдөг гинэ. Тэрнээсээс энгийн хүмүүс зөвшөөрдөггүй гэж. Энэ өөрөө нэг юм хүний ишин гол одоо хүний гараар бүтээгдсэн гол гэсэн үг. Айшлер гэж гол байдгийг хажуу талд нь тэр том голын салаагаар хийсэн юм байна. Одоо Айшбах гэдэг юм да тэр нь одоо юу гэсэн мөшин горх гэсэн утгатай юм шиг байна. Тэгээд нэг 3 ширхэг юм шорфинг хийдэг газартай 2 км урт замтай. Тэгээд энэ өвөл хийдэг өдөр шүнж хамаагүй хийдэг юм бүр хажууд нь ингээд цас орчин байх төрлөө өвөл хийдэг юм гоё шорфинг хийдэг газар. Тэгээд ингээд хүмүүс хоёр талдаа ингээд зогсчихдээ юм байна. Тэгээд ингээд зогсож байгаа л нэг нь урангуут нь хоёр талаасаа ээлжлээ нэг нэгээрээ ороод ингээд нон стоп ингээд солигдоод байд юм да. Хүмүүс нь амардаг газартай жуулчд бол аюу хийдэг юм байна. Хэсэг гоё газар байна. Дараа хэдүүлээ мэрэгжлийн болж байгаа дээрээ шорфинг хиймээр байгаа хөө. Хойд хоёр тал нь зогсож байгаа үсрээ л. Юу болж байна? Калтенберг дээрд Ахти Калтенбергийн амс үзэгэндээ тайл мэдээж хот зам туулсан хамчин сансан байлгүй гэж тэр чинь. Тэ мэдээж. Вау. Hello Christoph. Hello. Nice to meet you guys. Thank you for welcoming. Wow. Take your beer. Thank you. Cheers. Cheers. So, welcome to Kaltenberg Castle. Thank you. Prost. Prost. Явшаад нөгөө цайц дотор ороод ирсэн шүү дээ. Тэгээд цайцсаа доош орсон чинь нөгөө биер шалаа гэдэг юм байл л дээ. Эс дээр үед хэрхэн яаж пивиг одоо гүргүүр мөргүүр лайк гоо ахах юм те? Тэр 1800 те. 1600 онд гэсэн чинь бодож байгаа те. Пивиг хэрхэн яаж хүүтнэг хадгалах вэ гэсэн. Тэгэхээр шиг юм шиг газрын давхаргаасаа доошоо 10 тоос 20 м ухаад тэгээд тэр доороо нөгөө пивиг одоо өөрөөр хэлбэл газрын хүний хүүтний чигээр нь хүүтнээр бүтэн болгодог хөрөгдөг байсан гэж байна. Аа зүтэрж байна. So not only to have the temperature which is lower under the ground, they also use ice blocks which they cut out of frozen lakes and transported them via the lift
down into this cellar room here to get the temperature cold enough to store the beer on this side the whole summer. Because if they do not have cold temperature, beer will not survive. Mm-hmm. So that means this room was full of ice blocks to cool the beer. Wait, which was from where did they get the ice blocks? From frozen lakes like the Ammersee, mm-hmm. or the Starnberger See. It depends which lake was frozen at that time. It means only winter time. Yes. So during winter time, they filled up this room with these ice blocks and cooled during summertime, and in the next winter they filled up again. Wow. Гэтэл нөгөө пива цэвэрхэн одоо pure байхын тулд цэвэрхэн бол энэ боочны доторхлын байх цэвэрэх шаардлагатай байсан юм байна л да. Тэгээ одоо яг л нөгөө бүтээн онгоц гэж болдгоо ийм жижиг л одоо ийм өхөрл орж цэвэрлдэг гэсэн юм л да. Тэгээ би сая гайхаад энэ бүд ийм жижиг нөхөр чинь хин орох юм бэ гэсэн чинь ергээд ийм жижигэн битээ одоо нөгөө морь өндөр жижиг хүмүүс байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан бас л яг энэ цэвэрлдэг хүмүүсийн тийм жижиг хүмүүсийг л сонгодог байсан юм байна л да. Би бол одоо тэр үед байсан юм бол яг цэвэрч чадахгүй юм байна. 20 minutes later. Яг ингэ яг зүтгэхэд үзье. Help and bother. А мөрчин толоод байна уу? Яг ч болохгүй. Толоод орчих чинь өгшөө. Толоод орчих чинь. Бас гайхна. Э чиний толоод их том биш юм байна те. Айгуу байна. Энэ том гэж боддог сайн айгуу. Тэгээ толоод асуудал биш. Би энэ дээр асуудал. Баг энэ нөгөө танк бол өөрийн дугаартай юм байна л оо. Энэ танк шүү. Боочгоо юм те. Боочгоо те. 4085 энэ болохоор цайн гэдэг юм уу. Заа гэдэг нь янз янз байх те. Намуу бол энэ Намын доор нь энэ танкд хичнээн хэмжээний пив хадгалдаггүй гэдэг нь бичсэн гэх юм л да. Бид сая ойлгосон. 49180H гэсэн нэг юм байгаа байхгүй. H гэдэг нь асуугаа литр гэдэг байгаа байхгүй. Тэр өөрөөр хэлбэл энэ танкны баримжааг хадгалах нь 2-3 тонны танк байна л да. Тэгэхээр 298 литр. Хойло ингээл ойлгоч. Хойло шууд 980 литр ч юм уу. Хойло ингээл 5 тонны 5 тонн пив байна. Энэ 5 тонн байна. Энэ 4.700 литр байдгаа. Ийм байл тэнд нэг л жижиг чадлаад байгаа юм шиг. Энэ чинь нэмгэн биш шин харж байгаа энэ. Нэмгэн байгаа үстэй. Энэ бол бүх жижиг байх үстэй чинь хэрэгтэй байл. Энэ бас олон торхноодаас хамгийн гой торхны байл. Чин асуусан чинь юу юм? Бэлэг гэж байна. Одоо тэр үеийн одоо манай Люполдын үе гисхүүдэд нь бэлгэлсэн. Танаа юу? Бэлэг. Тэгээ энэ дээр юу харуулсан гэхээр яг пив яаж үйлдвэрлэдэг процессыг харуулсан байх. Энд бол хопс гэж байна. Хопсыг яаж түгээд бэлдээд за энд нь болохоор нөгөө малт арай энэ бэлдээд тэгээд нийтлүүлээд ингээд зөөгөөд Калтенбергийн одоо цай зур ингэж турж оруулаад энд нь нөгөө одоо скейтний дискет скейтээ шигэ гаргаад энэ хүмүүст зөөгөөд борлуулаад зараад энийг бол парти гэж хэлж мундаа мэрсэн нөхөр. Ээ ийш нэш явах самсунаад аягүй сайн шүү. Энэ нөгөө чумдан тий? Тэ энэ нөгөө миний дэвсдэг чумдан. Оо, цаа. Цаа тачи юм даа орчих. Чөөнд орчиж байгаа биш. Оо, тийм бай. Энэ кэрэсэ. Ялангуяа. Ай, одоо ингээд онгоцны бодлон бодлоо чи амар шиддэг шүү. Энэ л яах чи. Энэ ихтэй аягүй сайн чумдан бас. Баварын Калтенбергийн цайз цайзанд одоо чундана жирэ үрдэв. Чирээд ирлээ дээ. Маргааш одоо энд гоё шоу болно. Чандамаа чирээл явна да. Энэ юм традишнл гэдэг чинь одоо монголоор юу гэх юм бэ? Заншил. Заншил байсан юм байна л та. Аа одоо өөрт нь ажиллаж исэн одоо хүн болгонд сар болгон 80 литр пивиг одоо ингэж үнгүү өгдөг. Тийм заншил байсан. Тэгээ тэрийг одоо хунтайч л бол өнөөдрийг хүртэл одоо хадгалсаар ирсэн. Тэгээд би сая машин хонголоо чандамаа хийчих гэсэн чинь бөөм пив гараад юу пив гэсэн чинь тэр талаар манай хүн ярьж өгч дээ. Тэгээд 80 литр пив даа пивэнд цаав пив бас биш гинэ одоо энд ийм гоё ундаа мундаа хүртэл байж болох юм байна л та. Тэгэл сар болгоом 80 литр пив гэрийнхэн да найд нөхдөө бас тараадаг ийм заншлаа. Good, very good tradition and custom. Yeah. Yes. So Prost. Yes. Prost.
Prost. Одоо бид хоёр Ланжберг хотын төв гудамжинд орж ирчээд гигийн одоо Сент Жонны сүмд орж ирээд байж байна л та. Нөгөө Иесус Христийг Йордан гол дээр анх ажилсан Сент Ариун гигийн Жонны сүм гэсэн үг. Цагаан сүм гэж нэрлэдэг гинэ. Тэгээ энэ ийм юм байналаа. Ер нь ингээд Европын сүмүүдээр явах хэлээр нэг ялтчгүй нэг юм 3-4 төрлийн барилгын хийц дизайн харагдаад байна л та. Европын ихэнх сүмдүүд ер нь 13, 14-р зууны үеэс баригдаж эхэлсэн юм байна. Тэгээ энэ үед баригдаад эхлэхээр ихэнх сүмүүд нэг готик хэлбэрийн сүмүүд байсан. Готик хэлбэр гэж юу вэ гэхээр ийм шох шох юм оройтой анзаардаг бол тийм хэлбэрийн сүмүүд гэж байгаа. Та ихэнх сүмүүд ер нь тийм байсан. Байшин барилгын гэсэн тийм байсан. Дараа нь бароко стайл гэж бодож ирсэн. Бароко стайлууд нь ямар стайл вэ гэхээр ингээд нэг юм сүмийн орой юм бөмбөр хэлбэр рүү шилжиж ирээд хаалга нэм дугуй хэлбэртэй. Гэшээ дээрээс нь энэ хийцүүд нь болохоор бүгдээр энэ нарийн ажиглал ингээд ийм дандаа ийм хэ дугуй гаргасан ийм хийцүүдтэй гэсэн үг тийм. 1800-аад оны төгсгөлөөс нь рококо стайл нэлээд хүчээ авч хөгжиж ирсэн. Тэгэхээр шалтгаан хийц нь юу гэдэг вэ гэхээр одоо энэ далайн хисаа байна шүү дээ. Далайн хисааны загварыг л гаргаж ирсэн юм ээ л дээ. Бүх юм далайн хисааны хэлбэртэй гэсэн үг. Тийм хэ угалцтай, тийм өнцгтэй. Тэгээд дээрээс нь маш их одоо алтан чимэглэл болон ийм цагаан өнгийн чимэглэлүүд орж ирсэн. Тэгээд ингээд өшөө дээрээс нь ингээд нарийн ингээд ажиглал энэ рококо стайлын энэ хийцүүдний юу гэхээр магадгүй хэдргийх юм ирээ мэран чамин хийцтэй. Энэ өөрөөр нэг 19-р зууны үеийн Европын болоод энэ Оросын одоо энэ хүмүүсийн хувцсан дээр хүртэл ажиглагддаг байхгүй. Тэр та нар анзаарсан бол нэг юм айхтар юм нэг юм гялц сал энэ гялгаар гөлтгөр өдр хувцсалдаг гэсэн чинь дандаа энэ рококо стайл дээр холбоотой байдаг гинэ. Тэр ингээд сүмүүдийг ингээд яваад ингээд харахад бол ерөнхийдөө яг ингээд юу н ямар стилээр хийсэн баригдсан байноа гэдгээс нь эн хэдвэр зууны үед баригдсан сүм бэ гэж таньж мэдж болдог байх нь шүү дээ. За зарим нь олчвал яг хав олон стилэд холилдсан байдаг. Тэгэл ингээ хийц дотроос нь аяндаа ингээд үзээд хараад таньж болд юм байна. Танах хэдэн номер гисэн бэ? 300. Шин юу юм те? Номер нэраа. Номер нэг. Номер нэг дээр бэ те? Таасан дээр юм те? 300 хин байна гэсэн чинь ямар жижигхэн бич. Ийм жижигхэн бич тийм байх гэж утсан чинь. Тийм шүү дээ. Тэр юм хэлээд юм те. Вау. Тэг найс ээ. Жичгэн тосгонд хүртлөө янз бүрийн зөвхөн бодолтой шүү. Маш жичгэн тосгон те. Чи одоо барин хэдэн хүн ч хэдэн ч юм лээ. Муу ширэн дээр чинь юу гэж татсан шүү дээ. Тийм шүү. Хөтөлбөр. Зөөц. Котос ханхуугийн урилгаар ирж байгаа юм чинь гээ байх байлгүй. Хааны урилгаар ирж байгаа. Чи чага ханхуу үстэй. Яа дэлхийгэр аялагч та бид нэр одоо Калтенберг цайзын өмнө зогсож байна. Миний зүүн талд бол Баварийн Хонтаж Принц Люпольд гэж хааны удмын хүн. Тэгээд энэ одоогийн үйл ажиллагаан дээр дэлхийгэр аялагч ханхуу бит хоёрыг Хонтаж ханхуу өрсөн байгаа цайз та. Яг миний ар зогсож байгаа энэ цайз бол одоо Хонтажийн өөрийнх нь гэр. За тэгээд манер энэ цайз та маш олон арга хэмжээ зохион байгуулалт юм байна. Тэгээд бид нар энэ удаагийн зохион оролцож байгаа арга хэмжээ бол Ritter Turner гэдэг одоо 15-16-р зууны үеийн Хүлэг Баатаруудын тулалдаан тэдний амьдралын хэм маягийг харуулсан юм гоё юм орчин бүрдүүлсэн газар байна. Тэгээд when we coming into the area it was quite like a feeling is very much interesting and also we feels that in the 15th 16th century how do you find this idea? Well, there are so many different parties around in the world. We want to do something which is first of all connected with the history from our family and with the history of our country. On the other side, something which is entertaining. Okay. And the biggest way of entertaining in the past was medieval tournaments. Okay. That was the biggest and the greatest way of having a big spectacle, a great show. Mm-hmm. So we tried to reproduce it and we started that 39 years ago. Mm-hmm. And it was a success from day one. And today it's the biggest of its kind in the world and still going very strong with great fun. All right, that means almost 40 years ago you started the event and now it's next year is going to be a 40 years anniversary. Yes, absolutely. Wow. Энэ үнэхээр гоё амттай гоё бий байна. Тэр би өглөөнөөс хойш
өдрөөс хойш нэлээд хэд удаа уулаа. Үнэхээр Калценберг лагер гэдэг ганган бэпти байт юм байна. Яг ийм адилхан сайн одоо стандартаар, ийм амтаар, ийм одоо чанараар Монгол ус үйлдвэрлэдэг. Ингээд прост. Прост. Аа. Халуун өдөр үнэхээр янзтай. Ингээд нэг 15 дугаар зууны үеийн донд зууны үеийн нэг амьдралыг буюу бий болгосон газар юм байл та. Тэгээ одоо нэг юу цэрэг зэвсгийнхаа юм зардсан юм байна. 15 дугаар зууны үеийн Германы Хүлэг Баатарын дуулах гэдэг. Оо энэ завсраач та мундаг харагдтив шүү дээ. Тийм байна. Би ингээд кинон дээр харахаараа шүү дээ тий. Оо энэ завсраач мангар хэцүү гэж боддог байсан чинь мундаг шиг харагдтив. Бүр яг харагдтив шүү дээ. Тэр бүтээр авчихсан. Тийм үү. A few moments later. Энд зөв байж чадахгүй. Наадмын зөв үнц. Бүгдээрээ зөв юм байна. Бүгдээрээ зөв юм тий. Гэтэ энэ яг ийм юм өмсөөр байж гэсэн юм жоох бас зөв юм шүү тий. Оо, энэ бол вау. Энэ бол юу вэ шүү? Ноо фагати, ноо фагати гээд юм шүү. Okay, nice. Яг өнөө илтгэв шүү дээ. Түүхтэй байлтай гэдэг болсон. Тэгээ учраас монголчууд ядаад байсан байгаа. Ямар ч юм байхгүй. Амар шүү дээ. Танддаг юм байна уу юу? Амар танддаг юм байна. Барбар юм. Чи бичсэн юм даа. Яа Монгол гэр барьсан бэ? Явж орж үзье. Тэ мэн тэ. Энийгээ явж ирсэн чинь нэг юм нөхөр байж. Тэгээ би чи энэ хаанаас авсан гэсэн чи. You bought all of those stuff from Mongolia. Өөр Монгол хөтлөм үстэй байна шүү дээ. Монгол очиж. Монгол готлтай, хэд готлтай. Төөрөхтэй. What's your name? Amin. Amin. Nice to meet you, Amin. What are you going to do? The Munich Bavarians. Okay. Why you dressed like this? You like Mongolian history or? Yes. There must be some reason. History. Yeah? Yeah. Okay. Great, thank you. Nice guy. Yeah. She was kannst du? Kannst du doch nicht schön, ne? Тийм ээ нэ үгүй
Yo tenía un palomo caramba, solo para mi recreo. Me pongo muy triste caramba cuando no lo veo. Ay, mi palomo, y tanto que lo amé, dejándome sola caramba, se voló y se fue. Y él no come trigo caramba, ni tampoco arroz, solo se alimenta caramba con mi tierno amor. Wow. Испаниас, Португалс, энэ юу н хаа газраас ир зөндөө хүмүүс ирд юм байл. Төрөөний бит хоёр очиж үзсэн зэвсгийн арми зарж байгаа бол Чехаас гэж, энэ Португалаас гэж, Испаниас гэж.
хаа нэрч вэ гээ? Энэ шүү дээ. Хоохон Swans Gow гэд. Одоо хонгийн цайз гэдэг нэртэй юм байна. Тэгээд нэг Альпийн нурууны хойд хэсэгт байдаг. Германы өмнөд хэсэгт байдаг. Бас л энэ Бавар нутг юм бол хамгийн үзэсгэлэнтэй цайзууд нэг. Жилдээ нэг 300 мянган жуулчин ирдэг нэ. Сайн ингээ буугаад байна. Амар битүү автобус шүү дээ. Битүү автобус шүү дээ. Сайн наашаага явж байхад тэр ямар гоё юм бэ тэр байгаль мэдлэн. Сурччихээ те. Тэгээ энэ бол үндсэн зорилго нь зөвхөн ангийн цайз юм байна. Аа за. Ерөөсөө яадаг юм бэ гэхээр нөгөө Людвиг 2 гэдээ хам байна шүү дээ. Тийм. Хиний өвөг дээдсэн. Өвөг дээдсэн гэсэн үг. Люпольд те. Люпольд. Тэгээ Людвиг 2 гэдэг хаан энд төрж өссөн. Аа за. Аа тэгээ өөрөө энд амьдарч ирсэн. Аа тэгэхдээ бол асуурхтаа бол нөгөө энэ цаатлын нөгөө шинэ хөнгийн цайцтай нь асуурсан. Аа. А зөвөр энийг бол бидний гэр бүлийнхэн эзэмшиж аав нөгөө Максимилиан гэж хаан худалдаж авсан юм түүхтэй байна. Яг нь ер нь бол түүхий явцад маш олон удаа зарагдсан. Аа за. Зөндөө зарагдсан. Маш олон хүмүүс худалдаж авч зарж хэмж байж өстэй. Хамгийн сүүлд энэ бүгд хоёр хааны аав нь худалдаж аваад байна энэ цайцыг. Ангийн цайз болгосон. Тэгээд ангийн их зориулт. Хитон давсан. 1850 гээд лөө. 1830 он. Ахныхаа дараа бараг 20 жил зарцуулчихээ засаал. 1855 оноос сахиу амжиж гисэн. Аа. Тайвь. Тайвь. Чүний цайст очи мөрөдлөөр бас юм яаж болох шүү дээ. Төсөөлж байгаа юм шиг. За шага болж байгаа гэхтээ. Оо ян зэн гоё. Ярих юм аа. Энэ Люпольд принцин бас хүүхдүүдтэй холбоотой хоёр цай зүгээр үрлцээ ирээд байна. Сайн ихнийхээ цай зүг үсчихэд өдрийн хоолдоо бид нар энэ Alfen Rose гэдэг яг энэ үсэнтэй маш гайхамшигтай нуурын ирэг дээр байрладаг ийм гоё ресторан байт юм байна. Тийш тавныг бол ирж заавал хоол нь амсах ёстой гэж бодож байна. Ягаад тэгэхээр энэхийн хоол зөвхөн Баварийн хоолоор үрлцдэг. Ярих юм бол хамтан бол зүгээр стартер гэж талхын одоо тэр маалтаа зүгээр идэхэд л үлгэрийн юм шал өөр амттай байна шүү. Тэгэхээр та бүхэн энэ дэрх юм бол цаавал энэ дэрж нэг хоолны амсч үзээрэй гэж өрөх байна. Үгээр гайхамштай. За мэдээж тэгэл хажиг орно. Калтенберг шараа ирэв. Ярих юм байна. Ашхал явж гинөө. Аа. Чи яаж шиг алхах юм бэ? Хүн жирээд алхаж байгаа. Суул өрөөд хэмжиндээ. Энэ гурван байдлаар явж болох юм байна. Нэгд мороор явж болох юм байна. За морь гэдэг нь жоохон морин тэргээр. Нөгөөх нь автобусаар дээшээ гаргаад ирд юм байна. А гуравдах нь бол тэгээд трекинг буюу алхаад явж болох юм. Тэр амрыг удад автобусаар өрөөд ирлээ. За тэгээд одоо нөгөө үлгэрийн юм шиг хой цайцыг одоо үздэг, хардаг, зураг авдаг хэд хэдэн поинт байдаг гэж байна. Тэтэшэн явж байна. Эхгүй. Чи очирдод орно гэдэгт итгэлтэй байна уу? Урагшаага хэрвэн надад харагдаж байна. Эе, очирдод орно гэж ноё өстэй разуми. Энэ группосо машинтэй. За, ойл явсараад нөгөө New Schwanstein сүм буюу одоо шинэ хөнгийн чулуун сүм гэдэг цайц дээр хурж ирчээд байна. За Людвиг 2 гээд нөгөө төрүүний нэг мөрөөдөгч хаан байсан шүү дээ. Тэр хаан бол төрүүний нэг өөрийнхөө цайзаасаа ер нь бол энэ цайзыг байрлалыг олж харж хаад энд өөрийнхөө мөрөөдлийн цайзыг барьна гэж
шийдсэн юм байна. 1868 оны үед манер анх энэ цай зэ ажлыг эхлүүлэх гээд. За эхлүүлэхдээ мэдээж ийшээ чинь зам тавих хэрэгтэй. Тэгээ анхын замын эхлээд 1 жил тавиад 1869 оны 9 сарын 5-ны өдөр цай зэ анхны шав тавиад эхэлсэн юм. За тухайн үед бол энэ цайз бол ерөөсөө баригдахтаа тухайн үеийн хамгийн одоо техник технологийн дэвшилтүүдийг ашигласан гинэ. Өөрөөр хэлбэл уламжилт нөгөө цайз байдаг аргаш арай жоохон өөрөөр цемент тоосго эднийг оролцуулаад суурийн бол ингээд бүгдийн цементээр зутгаж хийсэн гэж штэ. За мэдээж энэ ийм том хэмжээний цайзыг барихад их хөрөнгө зарцуулсан байж таарна. Баварын сангийн хөрөнгөөс гаргалгүйгээр өөрийнхөө хувийн хөрөнгөийг энэ цайзыг барьсан гин. Мэдээж энэ цайзыг барьж дуусгаад тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө ажил цаг шаардсан. Тэгээд баварын иргэд бас жоохон дургуутсан юм байна. Хитргийг мөрөөдөгч хаа маш их хөрөнгийг дэмий юм зарж ийн гэд. Тэгээд яг хөрхийн амтаа өөрийнхөө амьдралын сүүлийн жилүүдийг энэ цайзынхаа цайзтаа өнгөрөөсөн. Мэдээж энэ ойролцоогоор нь 200 орчим өрөөтэй том цайз байсан боловч манер нэг 17 өрөөгийн л ашиглалтанд оруулж дуусаад л тэр цайзтай өөрөө байж байгаа л өнгөрсөн юм байна л. Амьдралынхаа сүүлийн жилүүдэд энэ цайзнаас гараагүй гинэ. Сүүлийн саруудад ерөөсөө гараагүй гэж байна. За тэгээ энэ цайз бол одоо сүүлд нь Германы одоо эзэн хааны систем одоо эзэн хаан ёс нь ингээд халагдаад цайзыг бол тэр чигээр нь засаг одоо Германы засаг захиргаанд шилжүүлж өгөөд тэр цагаас хойш музей болгож ашигласан. Үзүүлж эхлээд ерөөсөө нийтдээ 61 сая жуулчин өнөөдөр хүртэл ирсэн байгаа гэж байна шүү дээ. Жилдээ 1.2-оос 1.3 сая жуулчин ирдэг юм байна. За зарим үед бол 7 хоногт өдөртөө 6,000 жуулчин ирдэг гинэ. Үнэхээр одоо Германы Бавар нутгийн үзэсгэлэн бүх сайхан богтыг харуулсан Альпийн нуруунд оршдог хачин гоё юм шинэ хөнгийн чулуун цайз гэдэг нэртэй юм цайз байна да. Энэ уулын зам бол гоё байна те. Энэ зам гоё байна. Зигзаг. Зигзаг. Янзын гоё газар хүрээд ирлээ шүү. Энэ бидний байгаа газраас ерөөсөө 20 минутын зайд яваад Рамаси гэдэг маш том үзэсгэлэнтэй нуур байдаг юм байна. За энэ нуурын эрэг дээр бол одоо маш том юм гоё зохион байгуулалттай Beer Garden-ыг зохион байгуулсан байна. Энэ манай бидний өрсөн одоо Brewery буюу Kaltenberg-ийн Brewery-д бас хамаардаг юм Beer Garden юм байна. Нийтдээ 3,000 хүнийг одоо нэг дор хүлээж авч чадлаа ийм гайхамшигтай газар юм байна. Тэгээ энд ергээд байнга ирдэг хүмүүс нь өөр ингэсэн юм грүүшгтэй. Тэгээ өөрийнхөө грүүшгүүдийг бүгдээрингээ сайн харсан бол хаана тэр дээр нэг өдөгчтэй юм байна. Тэгээ ирээд зөвхөн өөрийнхөө грүүшгэнд дуудаг. Грүүшг бол өөр ингэсэн нэртэй, номертэй. Тэгээ манай Кристофер өөрийнхөө грүүшг надаа бас пив өгч баярлуулж байна. Тэгээ энд яг одоо тэр энэ гол нэг юм ширээ байна. Энэ бол одоо тийм специал одоо юу гэмтэй одоо тусгай ширээ юм байна. За тэгээ өнөөдрийн оройны хоол бол хамтдаа болох юм шиг байна. За ямар шилсэн хөгжимчүүний хувьд бол энэ их гоё джаз банд тоглож байгаа шиг байна. Тэгээд thank you very much Christopher. It's a really nice place and I'm so enjoy. Prost. Prost. Тэр сая энэгөө тусгай ширээгээд би яриад байсан. За энэ ширээнд бол зөвхөн ийм магтай энэгөө тусгай өөрсөлдөг хүмүүс ирж суух хэрэгтэй байдаг. Дээрээс нь өнөөдөр бас их гадтай тохиолдол гарлаа. Яг энэ гоё рестораны эзэн өөрөө энд сууж байна. Тэгээ бидрийг бас энэ бүтэн ширээнд өрлөө. Тэгээд бас ер нь бид нар хаасаа явахтай их одтой явдаг таа. Тэгээд тэр одын нэгэнд бас энэ цайхан гийж ажиг шиг байна. Тэгээд гоё байна. Над шиг пивийн дуртай хүнд бол одоо энэ зөвлөө ажиглал гэж явах уу. Ингээд Калтенберг Прост. Исог эвэн кар. Данхуу минь юу л болсон юм бэ? Янз янз зэнт юмар дайлуулж байна дөө. Пивэн дуртай ирсэн чинь тий одоо энэ Ува Париж фрэндшип. German and Mongolian friendship. Okay. Bavaria, not German. Thank you very much. So much. Bavaria, not German. Bavaria. Монгол Германы хамтын ажиллагааны төлөө мантуугаа гэдэг юм шиг найрамдлын төлөө гэсэн чинь үгүй үгүй Монгол Баварын төлөө шүү гэж амар үнсгэн үзэлтэй байгаа юм байна. Окей, Бавария. Cheers. Automat for our
campers over there. If the shops are closed, they just go to this automat and buy all the stuff you need for barbecue. Your sausages, your meat, your corn, your sauces, everything. So you always have time to have a barbecue. Funny. Амаш игээд нэг үзэсгэлэнтэй нуурын иргэдээр байдаг ресторант ирээд бид нэр кафтмед кафе уугаад гахан тагалцгаа идэл сууж байна. Үнэхээр Бавар нутаг гэдэг бол хоолоороо, пивээрээ, байгалаараа, хүмүүс нь найр шиг, дээрээс нь хамгийн гол нь штэ. Юу гэхээр энэ ирэхлээр нэг тийм сонин хөдөө нутаг юм шиг мөрнө хэрнээ. Айгуу тийм нэг хөгжчихсэн. Яг нэг Альпийн нурууны хойд шиг байдаг болохоор тэр юм уу үнэхээр байгалийн ч үзэсгэлэнтэй усан ч гоё чиг тийм юм шиг юм. Тэгэхээр заавал аялах ёстой газрын нэг байна да. Тэгээд заавал шуйна гэсэн авах ёстой. Тэгээд аялж ирээд амар гоё нутгийн пивийн угаар дээрээс нь гахан дагалчих нь бол үзэхгүй болохгүй мэн да. Окей, энэ ч мундаг том юм яг үнэхээр. Би барчдаг юм гэдэг ахчин лээ. Чи барна. Би барчдаг юм. Чи барна уу? Би барь. Барья. Барч үзүүлье. Би шав барч ингээд аваа суугаад ах юм яах юм тэгээд. Чи оролдоод л юу ч гэсэн араа. Юу ч гэсэн бартлаа нэг идэв үзээд тэгээд. Муу ямар гоё юм бэ? Янз янз. Соус нь амар гоё юм аа. Соусоос гадна тэр нэг бөөнгийн баг үз. Аа чехэр бол нэлэгки гэдэг юм. Германаар бол одоо юу гэдэг нь мэдэхгүй. What's the name of that this? What is this? Пестер. Нүдэл. It's called Nudel. Knödel. Я нэлэгтэй айлхам баг Knödel гэж байгаа үстэй тий. Сэрэтэн Knödel. Наа чех гоё. What is it? It's called a Sowetten Knödel. Тэмэр. Тэмэр уу? Окей. Түм зүмс бүрхээ. За за. Enjoy your meal. Yep. Thank you. Very nice. Үзэсгэлэнд Бавар нутгаар Баварын ханхөө Лютболд гэж the Prince Лютболд of Bavaria гэж үний урилгаар анх үед хоёр хэд хоног шахаа хийлээд өндөрлж гээ. Бавар улс буюу одоо Free State of Bavaria гэж нэрлэгдсэн юм байна. 1918 оны хүртэл Бавар улс бол юу гэдгийг одоо хаанд юутэй одоо засгаралтай юм да байсан. Одоогийн энэ Prince Лютболд гэж үний одоо үг дээдс нь Бавар улсыг одоо хаанчилж захирж исэн. Өнөөдөр Германы одоо нийтдээ чи германчууд хідэн мужтай юм даа нэг. Мужийн хамгийн том зүү өмд хэсэгт орчдөг мужин юм байна. Нийтдээ нэг 13 орчим сая хүнтэй. За Баварийн дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг үзэхээр нэг ойролцоогоор нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 43 мянган евро. Мундаг бооч. Ерөнхийдөө 6-р зууны үеэс эхлээд энэ улсын одоо энэ мужийн түүх эхэлдэг. Одоо Duchy of Bavaria буюу энэ нөхөр анхын улсыг одоо үүсгэж бий болгож өдөрдөж явсан юм байна. Альпийн нуруунд оршдог. За тэгээд нөгөө хил, соёл, хоол хүнс алдартай нөгөө Октобер фестивал гэж болдог штэ. Пивний шар арийн баяр болдог. Тэрийгээрээ өөртөө маш их бахархдаг. За Германда бол ер нь бол хамгийн одоо баян мужи гэж өөртөө ч бас үздэг. За үнэхээр ч бас тийм юм байна. Тэнбориг цайзвал Бавар улсын одоо хамгийн анхны цайз. Тэр дундаа өнөөдрийг хүртэл яг ингээд цайз дээрээс нь одоо тэр Калтенберг шараргийнхаа үйлдвэрийг ингээд давхар ажиллуулад явж байгаа бараг цорын ганц цайз гэж хүмүүс нь ярьдаг юм байна. Гоё юм. Бид нэр тэр цайзд нь очлоо. Цайзаа ингээд өөрөө ингээд нэг одоо юу гэдгийг өөрийнх нь одоо цайз байгаа мөртлөө тэр цайзаа ингээд нэг хүний өмч байдлаар ашиглахаас илүүтэйгээр үгүй нийтэд ингээд хүн болгон ороо чөлөөтэй суугаад зочлоод ингээд шар айгаар дайлаад ингээд байх тийм нөхцөлийг бүрдүүлсэн. Ингээд болондоо бас нэг жижигхэн ресторан хийсэн, төв талбайд юм жижигхэн орой болохоор нэг юм beer garden мэй юм хийчихсэн. Хүмүүс суугаад, пив уугаад, халуун сашиско идээ дуугаад дуулаад хоорондоо ярьж хөөрөө тийм хачин гоё юм нөхөрсөг юм найрсаг орчин бий болгохыг болгоод ингээд бэлтчихсэн. Ер нь их тийм сонирхолтой тийм гоё
зайж байна. Хан хүүгийн эцэг дээж Duke Wilhelm IV гэдэг хүн 1600-аад оны үед цэвэр тунгалгын хууль гэж нэг хууль зохион байгуул. Хууль зохиосон юм байна. За тэр цэвэр тунгалгын хуулийн үндсэн санаа нь юу байв гэхээр нөгөө шар ариг эсгэх технологи дотор одоо өөрөөр шар аригийг эсгэхэд тэн дотор бол зөвхөн 10 зүрх цэцэг тэгээд ус орох ёстой гэсэн юм хууль байт юм л да. Тэгээд тэр хуулийг бүр ингээ хуульчлан биччихсэн. А тухайн үед хүмүүс янз бүрийн юмнууд хийж ууж иддэг л байсан баг. Тэгээд нөгөө хуульчлан битсэн. Тэгээд тэр нь өөрөө юу харуулж байна вэ гэхээр аль 16-р зууны үеэс шар аригийг эсгэх энэ технологийн бүгд нь хуульчлаад авчихсан. Тэрийг нь бүр ингээд өөрийнхөө үндсэн хуулийн хэсэг болгоод оруулчихсан. Сүүлд нь Бавар муж Германтай нэгдэхэд нэг үндсэн нөхцөл нь юу гэхээр энэ хуулийг албан ёсоор Германы газар нутаг дээр мөрдсөн тохиолдолд бид нар Германтай нэгдэх гэдэг нөхцөл тавьж байгаа нэгдсэн гэж шүү. Тэр хууль нь одоо хүртэл хэрэгжиж байгаа бөгөөд өнөөгийн хунтаж Лютболдын өвөг нь 1600-аад оны үед Вильхельм IV гэж одоо хаан тухайн үед бол анхны хуулийг зохиож ирсэн байх юм. Тэгэхээр одоо Бавар нутаг бол үнэхээр энэ шар ариг гэдэг зүйл нь ямар ач холбогдол өгч тэрний амт чанар одоо тэрийг хийх тэр үндсэн технологийн хадгалж ясныг эндээс харж болох нэ гэж ойлгож болж байна. Ийм л гайхалтай түүхтэй, ийм гайхалтай байгальтай, найрсаг зочломтхоо Бавар нутаг нутгаар ингээд аялаад миний энэ тагийн аялал өндөрлж байна. Одоо ингээд эндээсээ бит хоёр Швейцар руу хөдлөх гэж байна.